За манайхаас сайн байцхан өдрийн минь юу байцхан сонгон найрханд үргэн 28 дахь тойргийн хүдэрч ирэг өөртөө ихтэй залуучууд ирчүүдээ дуу олог сонсөө. Яа! Сонгон найрханд үргэн 28 дугаар тойргт Сумын озрах маань учрал гişүү маань ануучуу маань дэвшчээ. Би энэ гурван хүний гурвангийн маш сайн мэднэ. Учрал бол санаачлагта ихэлсэн ажлаа дуустал хийж чаддаг найс нөхдөд хүндлэгдсэн зохион байгуулагч лидер ийм хүн байгаад. Учрал гişүүн бол одоо бидний залуу үед та бүхний төлөөлөл болон улсын хөрлөлд сууж байгаа. Олон сайхан хуйлуудыг шинээр санаачилж байгаа. Боловсролын салбарт маш их юм хийж байгаа. Кембрижийн боловсролыг өнөөдөр Монголд авчирч байгаа ийм мундаг боловсон хүчин сэхэтэн залуу байж. Цаашдаа энэ залуу маань бас олон олон энэ ажлыг олон олон хуулийг санаачиж баталж хэрэгжилтэнд хяналт тавих одоо өөрийн цонгогсын тойрогтой олон ажлыг баг хамт олноро бас хийх боломжтой гэж хардаг. За тийм болохоор одоо саналаа зөв үндэ өгөрөө сонголтоо заавалч бодлоо уцрал гişүүнд үг гэж хэлэхгүй. Угаасаа ер нь тодорхой байгаа гэж би бодоод байна. Заавал одоо энэ дээр те ингэж те энэ талын яриа тэрч тийм тал угаасаа хийсэн бүтээсэн зүйлийг мэдчихэж байгаа. Монгол улсын хурлын сонгуулийн 28 дугаар тойрог Сонгон найрхан дүрэгт Монголоор ди намаас нэр дэвшигч улсын хурлын гишүүн нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Ним Усрын уучрал. Сонгон гаргын чууда хүчээ нэгтгий багаар нь дэмжий.